За тэгэхээр миний одоо бас рок хөгжим дуртайгаас гадна бас нэг зүйл дуртай. Энэ бол бага насны тухай. Би багаас физик их дуртай байсан. Тэр физикч болно гэж мөрөөддөг байсан. За яагаад физикч болохыг мөрөөдсөн бэ гэвэл Стивен Хокин гэдэг алдартай физикчийн Black Hole and Baby Universe гэдэг нэртэй номыг уншиж ирсэн. Тэр номноос бас би физикч болох хэвээр байна гэж бодоод физикийн хичээлийг бол шамдан үзэж физикийн сонгонд явдаг байсан. Тэгээ ягаад заавал би физик дуртай болсон бэ гэдээ ингээд сүлд бодоод ахаар би юм дотгошоогоо чиглэлсэн, илүүд өөрийгөө сонсдог, хүмүүсээс ангид байх дуртай ч гэх юм уу те. Ганцаараа байх илүү сонирхолтой хүн байсан баг. Тэгээд сүүл зүгээр энийг ямар англил үед юм бэ гэж харахаар олон улс энийг introvert гэж хэлдэг юм байна л да. Тэгэхээр дэлхийн хүн амыг бол хоёр хуваачаад багш. Нэг талд нь introvert гэдэг, нөгөө талд нь extrovert. Introvert гэдэг нь болохоор илүү өөр рүүгээ чиглэсэн дотгошоогоо хүмүүс. Extrovert гэдэг нь бол гадагшаагаа чиглэсэн олон нийтэдээ байх дуртай хүмүүс хэлж байна. За ингэж англихан зөв юм буруу юм уу гэдэг мэдэхгүй. Гэхдээ ямар ч байсан тодорхой хүмүүс нь дотгошоогоо, тодорхой хүмүүс гадагшаагаа байдаг. За гэтэл яг ажил мэржил сонгох болоод ирсэн чинь сансруу халтарч яваад санхүүгийн зах зээл руу яваад орсон. За санхүүгийн зах зээл нэг онцлог бий. Санхүүгийн зах зээл өөрөө ихтгэл дээр суурилдаг. Ихтгэл яаж үүсдэг гэвэл харилцаанаас бий болдог. За эргэд харилцаа гэдэг зүйл чинь интроверт хүний хувьд хамгийн хүн зүйл байдаг юм байна л да. Хүнээс зугатаадаг, нуугддаг, ганцаараа байх дуртай хүн чинь санхүүгийн зах зээл дээр хүнд байдаг. Тэгэхээр санхүүгийн зах зээл дээр ажиллаж байгаа хүн болгон харилцааны ур чадрыг тодорхой хэмжээнд эдэмсэн байх шаардлагатай байтарс. Ингээд би интроверт гэдэг тэр зан авираасаа давж гарах шаардлагатай болсон юм байна. За ингээд харах юм бол нэг тийм байдаг. Харилцаа гэдэг бол нэг нэг хүн хоорондоо харилцах бол харьцангуй амрах. Хүн хүнтэй яриад ойлголцдог. За нэг хүн 10 хүнтэй ярихаар бас нэг гайгүй. Арай нэг учир зүгээр олоод байдаг. За нэг хүн 1000 хүнтэй харьцна гэдэг бол маш төвөгт. Тэр интроверт хүний хувьд бол нэг хүн 1000 хүнтэй харьцдаг хэмжээний ярина гэдэг бол өөрөө маш том сорилт юм байна л. Тэр 1000 хүн донд чи 10 чамайг үгүй яддаг те. 10 тамаг сонсооч, 100 нь яах гээд ирсэн ээж ойлгоогүй, 100 нь тэнцвэр санамсаргүй ороод ирсэн гэх төрөл бүрийн баач гэнаар. Тэр олон гарууд донд яаж өгөх гэж байгаа мессеж өгөх, яаж тэд нартай ойлголцох нь гэдэг бол маш том сорилт. За ингээ энэ хүү сорилтыг давахын тулд би хувьдаа юм 3 арга техник боловсруулсан. За энэ 3 арга техникийн хүчинд бол нэг 10 жилийн хугацаанд ямар ч байсан тодорхой хэмжээнд бол ярьж сурсан баг. За тэгээд эхний арга болохоор өөрийгөө тэнэг гэдгийг хүлэмжих байт юм. За ямар ч хүмүүс ингээ тайзнар гарахтаа ч юм уу эсвэл олон нийтэд харилцахаас өмнө төрүүлээд нэг айдас үүдэг. Би тэнэг харагдчих болоо. Би ямар харагдах бол намайг юугээд бодчих бол гэдэг. Эн чинь өөрөө цаанаас хүн өөрийгөө тодорхой хэмжээгээр үнэлээд байгаа юм илэрлэх байхгүй. Эргээд хүн өөрийгөө шалан дээрээ аваачаад үгүй би чи хинч биш шүүд гэдгийг ойлгочих юм бол угаасаа тэндээс доош унах газар ерөөсөй байдгүй юм байна. Тэнийг харагдана. Окей. Иннээс илүү тэнийг харагдах угаасаа боломжгүй юм чи яах вэ гэж. За тэгэхээр би багаасаа эхлээд ямар нэгэн онцгой чадвар ерөөсөй байсангүй, ухаантай байсангүй, хамгийн онц сурдаг нь байсангүй, царайлаг нь байсангүй, оо гой биетэй нь байсангүй, те мөнгөтэй нь байсангүй, юу ч байсан. Ингээ юу ч байхгүй юм чинь багаасаа өөрийгөө лузер гэдэг сэтгэлгээтэй өсчихдэг юм байна л. За би угаасаа л азгүй амтэн шүү дээ. Ийм сэтгэлгээтэй өсчихөөр юунаас ч айхаа үлчдэг. Энээсээ буух газар байдаг. Тэгэхэр зоригтой болчихно. За тэнийг харагдсан ч яах вэ? Хий. За энэ ихний арга байна. За энэ арга нь бол илүүтэйгээр өөрлөгөө чиглэсээр. За хоёр дахь арга нь болохоор арай өөрөөсөө гарах арга байгаа. Тэрний үн гэхэлэр хүмүүс тайзны гарахтаа ч юм уу ямар нэгэн харилцаанд орохдоо яадгүй гэвэл заавал юм авах гэж ордог. Би энэ харилцаанаас юу авах вэ? За би тайзан дээр гараад юу хожих вэ? Ямар нэгэн байдлаар өөрлөгөө ямар нэгэн авах гэж ордог. За эргээд трийг болоод өөрийгөө мартаад за 1000 хүнтэй ярьж байгаа бол 1000 хүний хамгийн цаад буланд байгаа хүнд би юу өг? Тэр буланд байгаа хүнд би юу өг? Тийм ээ. Тэр хүнд юм өгөх гэж гарна гэдэг бол шал өөр. Нэгэн дээр гэдэг чинь юу гэсэн юм бэ? Нөгөө хүнээ илүүтэйгээр сонсож яана гэдэг санаа байхгүй юу? Нөгөө хүнээ ойлгох. За юу хэрэгтэй бол миний яриа сонсогдож байгаа болов миний яриа ойлгогдож байгаа болов ойлгогдохгүй би дахиад хэлээ илүү чанга хэлээч гэдэг юм. Ингээд нөгөө хүн дээр төвлөрөх их асуудал. Тэгэхээр айдас гэдэг нь бас байхгүй болоод илүүтэйгээр харилцаа гэдэг зүйл нь илүү үр ашигтай болдго юм байна гэсэн ийм хоёр техник байна. За энэ бол илүү хүн рүүгээ чиглэсэн. За гуравт техник нь болохоор буцаад өөр лүгээ илүү төвлөрөх асуудал. Энэ нь болохоор илүүтэйгээр одоо би сүүлийн үед би болгосон нэг 2-3 жилийн өмнөөс тэрний яасан гэхэлэр би банкнд ажиллаж байхдаа маш олон одоо бизнесменүүдтэй уулзаад ингээд тодорхой лекцүүд уншаа явдаг болсон. За үүнтэй холбоотойгоор яг нэг компанид ороод лекц уншигдсан чинь залхуу өрөөдсөн. Тэгээ нөө интроверт зан ингээд татаад ядаргаатай санагдаад хүмүүсийг харахаар төвөгшөөгөөл хармаар санагдаад ганцаараа баймаар санагдаад ирсэн. За ингээд ирсэн чинь нэг зүйлийг бол бодсон юм байна. Яагаад энэ хэрвээ миний сүүлийн одоо лекц явах юм байвал яах вэ? Энэс гараад би үхчихвэл явах. Үхэл гэдэг чинь ойрхон шүү дээ. Гараад бид нар нас урах эрсдэл.
А дээрэс нь дахиж хизээч ингэж ярих боломж олдохгүй бол яах вэ гэж бодсон. Ингээд бодохоор хэрвээ энэ сүүлийн удаа юм бол энийг тултан хийчихэл гэсэн бодол төрдөг юм байна л да үнд. Өөрт байгаа бүх зүйлээ гаргаад өгчээ гэдэг ийм бодол төрдөг юм байна. Тэгэхээр энэ гуравт гарга нь бол илүүтэйгээр одоо өөр лүгэ буцаж төвлөрөөд тэгэд өөр дээр байгаа бүх зүйлээ одоо нөгөө хүнд өгье дөө гэсэн ийм нэг сэтлийн арга байгаа. Яг энэ гурван аргын хувьд бол мэдээж хүн болгонд хэрэгтэй байж магадгүй, хэрэггүй ч байж магадгүй, хүн болгонд ашиглагдаж магадгүй, ашиглагдахгүй ч байж магадгүй. Гэхдээ яг энийг сонсоод бас санаа аваад та бүхэн өөрсөндөө зориулсан арга, техник боловсруулж чадах юм бол харилцаанд ч бас илүүтэйгээр дэм болох юм болов уу гэж бодоод. За ингээд энд бас миний зураг харагдаж байгаа бах. Энэ зураг бол би одоо өмнө их интроверт байж байгаа. Сүүлдээ ингээд Шангрила энтер дээр 1000 хүний өмнө гараад ихтгэл тавьж үзлээ. Маш олон ярилцханд орж үзлээ. 3 жил дараалаад шинжээчийн цаг гэдэг нэвтрүүлэг хөтлөж үзлээ. Тэгсээр байгаад яг саяын техникүүд энэ бүхэнд би тусласан юм шүү гэдэг үднээс энэхүү зургийг бол оруулсан байгаа. За ингээд ярилсан. Яриагаа сүүлийн нэг үгээр дуусгах. Энэ бол одоо Нобелийн шагналын эдийн засгч Пол Круг миний To the Unemployed Who Deserve Better гэдэг ийм үг байгаа. За та бүхэнд баярлалаа.